Сайн байцгаана уу? Сайн байна уу? Хай. Сайн байцгаана уу? Намайг Оюун гэдэг. Одоо хоёр одоо ингээд нэвтрүүлэгт оролцож байгаа хосууд байна. Тэгээд бит хоёр бол найзууд нэг ангийн. Аа, бид нар болохоор хосын дайтай найзууд байгаа. Харин бит хоёр эгчтэй хоёр. За, өнөөдөр бид та хоёрын 7 хоногийн энэ хоолны төлөвлөгөөг гаргах байгаа. Аа, үүний тулд гэртээ байгаа хоолны материалууд болон өөрсдөө хийж чадах хэсгээ тооцоолоод эдгээр хоолноос 7-ыг сонгох байгаа. А энэ хоолнуудаас сонгоод бичих юм уу те? Би нөгөө хоол аягүй сайн болохоор баг гучлан гэж. Харин би ч гэсэн баг гучлан гэж тийм. Чи ер нь гурилан төрлийн бүтээгдэхүүн хэрэгддэг. Урилан төрлийн юм нэг хийддэггүй шүү дээ. Тэгвэл би бич зам чи өөрхөө. Йоо яа. Бууз цул шүр мөсөглөө. Цөө цөө мөн. Тэгвэл хоо шүрмэч. За. Зайчсан хүйцээ. За, би өнөөдөр жоохон хүүт өдөр байгаа учраас өнөөдөр даваа гараг гэхээр би борш идмээр байна. Боош идмээр байна. Аа, даваа гарагт борш гэж мэднэ. За болж байна. Нэг мэдлгүй яа. Мэдгүй чих шиг. Аа, чи ер нь та хоёр 7 хоногт ер нь ямар ямар хоол хийж чаддаг вэ? Бантан, лавша, тэгээд карри, сосиск, өндөг, тэгээд бодат хольж өгдөг. Тэгээд бас битүүшил. Аа, тийш. Би бүр таг марцад. Хайчл та гурийн аль нь дийлэх вэ? Би өгөн чамаас хийч. Удаан юм. Тэр бүлээс чи миний хэрэгжлэн хоол хийдэг вэ? Одоо би л ах та. Ер нь тэгэл аяг тав бодлоо явчихдаг штэ. Тэр бүлгийн гишүүдээс хэн нь хоол хийдэг вэ? Би. Лилэг баг та. За, тэгвэл одоо материал харгалзахгүйгээр өөрсдийнхөө идэхийг хүссэн ямар ч хамаагүй хоолыг ингээд хоёр төгсөн. Эсвэл үгүй. 7 дөрвөн хоолны төлөвлөгөөг бүртгэх болдог. Үгүй. Амралтаараа нэг 7 хоногийн хоолны материалыг авдаг байхгүй юм нөхөртөөгөө. Тэгээ авахтаа бас нэг ингээд жоохон тэрэндээ бас тааруулна. Дайет барьж байгаа тохиолдолд бол одоо нөгөө нэг янз бүрийн юмнуудаа хасаад цэвэрхэн хоол их юм бол одоо тэрийнхээ төлөвлөгөөг бол ер нь бол гаргана л да. Үгүй яг өдөр өдөртөө шийдчихтэй тий. Та хоёр нь ямар хоол дуртай вэ? Будаатай хургандан дуртай. Аа, би ч гэсэн. Би бүр тэрнээс аль дээр дөрвөн аяга гэдсэн. Та хоёр ер нь Япон карри гэж юм сонсч байсан уу? Япон карри. Аа. Сонсчихсан. Нөгөө нэг юм дөрвөлжмтэй байгаад байдаг үстэй. Нэг Япон ресторанд орж исэн. Ямар ч тач дахианы мах, карригч бас дахианы махтай хийд юм байл шүү дээ. Тэгээ тэрийг идэж үзчихсэн. Аа, тэгвэл яг одоо та хоёр карри өөрсдөө хийж идэх боломж олгоо. Аа за баярлалаа. Карри гэж юм бид. Аа, тий. Эмээ аль дээр чинь аль дээр энийг шоколад гэж одоо идсэн. Бэлээ. За, тэгэхээр. За. Japanese golden curry. Тэгээд энэ дотор болохоор төмөс, лууван, сонгон тэгээ мах. Ер нь л амар энгийн юм нөгөө Энд ч амар амар юм тий. Curry гэдэг чинь одоо сагсчин байдаг. Аа. А энэ угаасаа нөгөө нэг дэлгүүр зарж энийг дандаа угаасаа карри ихтэй авч хэрэгэлдэж шүү дээ. Би бол Энэ Чи яа хэрэглэжсэн үү? Үгүй. Аа. Амар гоё юм штэ. За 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 одоо гоё юм баха. Амтарч уу? Тэг тэг. За. За хоол маань болчлоо. Нэрээ энэ карин кари чинь нөгөө бахан ног ургамал илүү орсон байдаг болохоор амар гоё үнэртэй байдаг гэсэн. Каррига хийчлээ. Одоо амсч үзцгээе. Оо. Сахаллаараа. Ястай гоё. Гоё амттай. Би нэг хараад ээжээр хийлгэмээр байна. Гэтэ дахианы махтай. Би дахианы махтай мэдлээ зартай. Гэтэ би дахианы махыг цөвтэй болно тий. Тэгэл дуртай. Гэтэ би ганц л зүйл мэдэж байна. Энэ бол амар гоё амттай. Вау. Гоё амттай юм шүү дээ. Надад айгүй гоё таалагдчихэв. Идэн идэлгүй яах вэ? Яаж байгаа үг нэг бол ингээл ногоо махан дээр энийг хийгээл болгоод идэх бол айгүй хурдан тэгээд айгүй амар юм байна. Янзаа. За хоёрт маань сонирхолтой байсан гэж итгэлтэй. А ингээд та хоёртоо SMB брендийн carry ingredients гэсэн арын бэлэг хийсэн байгаа. Аа за баярлалаа. Ямар гоё. Хөө эн чинь кагами юм шүү дээ. Кагами ч өстой айгүй сайн. Би бас энэ кагамиг айгүй уух дуртай. Карри. Аа, карри юм шүү дээ. Аха. Аль өнөр хийж тийм. Тэгээд хүнд их тохиромжтой л одоо хэрэглээний зүйл юм да. Гой бэлэгтэй, гой хоол идсэн, гой мэдээлэлтэй баярлалаа.